A，这个你们比赛的照片吗？D 是这个我们比赛后照的。 A 照得不错，你们都是一个年级的吗？B 不是，那个又高又漂亮的女孩是二年级的。A 旁边那个拿着书笑的人是谁？B 那是我。 A. Энэ та нарын тэмцээний зураг мөн үү? B. Тийм ээ. Бид энэ зургийг тэмцээний дараа авсан. A. Сайхан зураг байна. Та нар бүгд нэг ангид сурдаг уу? B. Үгүй ээ. Тэр өндөр, хөөрхөн охин хоёрдугаар ангид сурдаг. A. Харин хажууд нь ном бариад инээж байгаа хүн хэн бэ? B. Тэр чинь би. A 你觉得小红怎么样？B 她又聪明又热情，也得努力。A 我看她总是笑着回答老师的问题。B 她对每个人都笑，也常常对我笑。A 你是不是喜欢她？B 喜欢她的人太多了，你看那些拿着鲜花站在门口的，都是等她的。 A. Чи шавь хүний талаар юу гэж боддог вэ? B. Тэр ухаалаг, урам зоригтой, мөн шаргуу. A. Би түүнийг үргэлж инээмсэглэн багшийн асуултанд хариулдгийг хардаг. B. Тэр хүн болгон руу инээмсэглэдэг. Бас над руу байнга инээмсэглэдэг. A. Тэр чамд таалагддаг уу, үгүй юу? B. Тэр маш олон хүмүүст таалагддаг. Чи цэцэг бариад түүнийг хүлээж байгаа хүмүүсийг хараарай. A 我有点饿了，我们进超市买点东西吧。B 好啊，这家超市的蛋糕又便宜又好吃，一块只要2.99元。 A 我们买两块，回家吃着蛋糕看电视，怎么样？B 好啊，我再去买一些喝的。A 喝着咖啡吃蛋糕，太好了。 A. Би бага зэрэг өлсөж байна. Супермаркет орж юм авъя. B. Энэ супермаркетын бялуу хямдхан амттай бөгөөд нэг ширхэг нь ердөө 299 юаны үнэтэй. A. Тэгвэл хоёр ширхгийг аваад гэртээ харьж бялуу идэнгээ юм үзэцгээе. Ямар вэ? Би. Тэгье. Би дахиад уух юм аваад ирье. A. Кофе уугаад бялуу идэх сайхан шүү. A 您好，您找谁？B 你们这儿是不是有一个又年轻又漂亮的服务员？A 我们这儿年轻漂亮的服务员有很多。B 她工作又认真又热情。A 您能再说说吗？B 她总是笑着跟客人说话。A 啊，我知道了，你说的是李小美吧？ A. Сайн уу? Та хэнийг хайж байна вэ? B. Танайд залуу үзэсгэлэнтэй нэг зөөгч байдаг гэсэн. A. Манайд залуу хөөрхөн зөөгч олон бий. B. Тэр ажилдаа их нямбай бас найрсаг. A. Та надад илүү ихийг хэлж чадах уу? B. Тэр үргэлж инээмсэглэж зочидтой ярилцдаг. A. Аа за, та Ли Сяомэйн тухай ярьж байна уу? A 我听说你身体不舒服，怎么了？B 前几天有点发烧，现在好多了。 A 喝杯茶吧，这是我为你买的绿茶，很不错。B 谢谢，我要吃药，不喝茶了。 A 那喝杯水吧。 B 好的。 A. Би чиний бие тухгүй байна гэж сонслоо. Яасан бэ? Би хэд хоногийн өмнө халуурч байсан ч одоо хамаагүй дээрдсэн. A. Нэг аяга цай ууцгаая. Энэ бол миний чамд авсан ногоон цай. Би. Баярлалаа. Би одоо эм уух ёстой болохоор цай уухгүй. A. Дараа нь нэг аяга ус ууна. Би. За. A 对不起，我明天不能和你们出去玩了。B 为什么？怎么了？A 我儿子生病了，我要在家照顾他。B 他吃药了吗？要不要去医院？A 不用去医院，昨天吃了感冒药，现在好一些了。B 那我们下次再一起出去玩吧。 A. Уучлаарай, би маргааш та нартай гарч чадахгүй. Би. Яагаад, юу болсон бэ? A. Миний хүү өвдсөн, би түүнийг гэртээ харах ёстой. Би. Тэр ямар нэгэн эм уусан уу? Та эмнэлэг рүү явмаар байна уу? A. Эмнэлэгт очих шаардлагагүй. Өчигдөр ханиадны эм уусан, одоо сайжирч байна. Би. За тэгвэл дараагийн удаа хамт гарч тоглоцгооё. A 你最喜欢哪个季节？B 当然是春天，天气不那么冷了，草和树都绿了。花也开了。A，我最喜欢夏天，因为我可以穿漂亮的裙子了。B，那我也喜欢夏天了。A，怎么，你也有漂亮的裙子？B，不，我喜欢看你穿漂亮的裙子。 A. Та аль улиралд хамгийн их дуртай вэ? B. Мэдээж хавар. Цаг агаар тийм ч хүйтэн биш, өвс ногоо цэцгэс цэцгэлдэг. A. Би сайхан даашинз өмсөж чаддаг болохоор зуны улиралд хамгийн дуртай. B. Тэгвэл би ч бас зунд дуртай боллоо. A. Юу гэсэн үг вэ? Чи даашинз өмсдөг юм уу? B. Үгүй ээ, би чамайг гоё дайсанж өмссөн байхыг харах дуртай. A，我最近越来越胖了。B，谁说的？我觉得你越来越漂亮了。A，你看这条裙子是去年买的，今年就不能穿了。B，那是因为你吃的太多了，少吃点吧。A，我做的饭越来越好吃，我能少吃吗？ A. Би сүүлийн үед улам л таргалаад байх юм. B. Хэн тэгэж хэлсэн бэ? Чамайг улам л үзэсгэлэнтэй болж байна гэж би бодож байна. A. Би энэ банзлыг өнгөрсөн жил худалдаж авсан. Энэ жил өмсөж чадахгүй байна. B. Чи хэт их иддэг учраас тэр бага идээрэй. A. Миний хийсэн хоол улам л амттай болоод байхад би яаж бага идэх вэ дээ? A，我的眼镜呢？怎么突然找不到了？你看见了吗？B，我没看见啊。A，我离不开眼镜，没有眼镜，我一个字也看不清楚。B，你去房问找找，是不是刚才放在桌子上了？A，我怎么看得到啊？你快边来帮忙啊。B，好吧，我帮你去找找。 A. Миний нүдний шил хаана байна вэ? Би яагаад гэнэт олж чадахгүй байгаа юм бэ? Та харсан уу? B. Би хараагүй. A. Би нүдний шилгүйгээр амьдарч чадахгүй. Би нэг ч үг тод харж чадахгүй. B. Өрөөндөө очоод хай. Чи дөнгөж түрүүхэн ширээн дээрээ тавьсан уу? A. Би түүнийг яаж харах вэ? Чи хурдан ирж надад туслаарай. B. За би таныг шилээ олоход туслана. A，今天的作业你做完了吗？B，刚做完，你呢？A，今天这些题特别难，我看不懂，不会做，你能帮我吗？B，电话里讲不明白，你来我家吧，我给你讲讲。A，好啊，我锻炼完了就便去。 A. Өнөөдрийн гэрийн даалгавраа хийж дуусгасан уу? B. Дөнгөж дууслаа. Чи яасан бэ? A. Өнөөдрийн даалгавар их хэцүү байна. Би ойлгохгүй байна. Чи надад тайлбарлаж өгч чадах уу? B. Утсаар сайн тайлбарлагдахгүй. Манайд хүрээд ир би чамд заагаад өгье. A. За би дасгалаа хийж дуусаад яваад очъё. A，你怎么有点不高兴？B，我想请小丽吃饭，但是找不到好饭馆。A，那你请她听音乐会吧，她喜欢听音乐。B，音乐会人太多，买不到票。A，那去公园走走聊聊天吧。B，公园太大，多累啊。 A. Чи яагаад жаахан гунигладаг юм бэ? B. Би Шаолинь хоолонд урмаар байдаг. Гэхдээ тохиромжтой ресторан олдохгүй байна. A. Тэгвэл түүнийг концертод ури. Тэр хөгжим сонсох дуртай. B. Тоглолт хэтэрхий олон хүнтэй байгаа болохоор тасалбар худалдаж авч чадахгүй байна. A. Тэгвэл цэцэрлэгт хүрээлэнд зугаалж ярилц даа. B. Парк хэтэрхий том болохоор ядарна шүү дээ. A，你怎么还喝咖啡？B，怎么了？A，你不是说晚不着觉吗？B，没事，我只喝一杯。A，你还是喝杯牛奶吧，可以睡得更好些。B，好吧，牛奶呢？A，还没买呢。 A. Чи яагаад дахиад кофе уугаад байгаа юм бэ? B. Яасан вэ? A. Орой унтаж чадахгүй байна гэж хэлдэг биз дээ. B. Зүгээр дээ. Би нэг аяга ууж байна. A. Сүү уусан нь дээр илүү сайн унтана. B. За тэгвэл сүү хаана байна вэ? A. Би түүнийг хараахан худалдаж аваагүй байна.